Улс орон даяар сонгуулийн сурталчилгаа аль биесээр эхэлсэнтэй холбоотойгоор улсын хурлын сонгуульд хэд нийтдээ 498 нэр дэвшигч өрсөлдөж байна. Үүн дээр орон нутгийн сонгуульд өрсөлдөж байгаа хүмүүсийн нэмбэл бүрч олон хүн сонгогдох эрхээ эдлэхээр сурталчилгаагаа эхлүүлээд байгаа. Сонгуулийн сурталчилгаа эхэлснээс хойш төрийн байгууллагууд яам тамгын газрын үйлчилгээ, үйл ажиллагаа доголдох болсон тухай гомдол их гарах болжээ. Тухайлбал төрийн байгууллагатай холбоотой гомдол мэдээллийг хүлэн авч холбогдох байгууллагад нь уламжилдаг 11.11 төвд гэхэд нийслэл орон нутгийн татварын албад болоод аймаг дүүргийн тамгын газрын үйлчилгээтэй холбоотой гомдол иргэдээс ихээр ирсээр байна. Төрийн байгууллагын үйлчилгээний чанар суларч удаашширсан тохиолдол сүүлийн өдрүүдэд ийхүү ирс нэмэгдсэн талаар манай телевизэд ч мөн иргэдээс гомдол мэдээллүүд ирсээр байгаа. Одоогийн байдлаар засгийн газрын мэдээллийн 11.11 утсанд нийтдээ 113 мянган санал хүсэлт иргэдээс ирсэн байна.